Амттай биш үү? Салатын хан дээрээс Бууз нь бүр 10 шиг. Вау. Бууз нь бүр 10 шиг гэсэн чи би 5 минутад 50 гэсэн. Яар та хоёр идчихсэн. Бадана бууз дөрөв шүү. Тэгээ таван цаасан зэ хангалттай. Гоё. Таван харуулж. Өө. Гоё юм. Яна энэ загсны хэлбэртэй биш. Та нар харж ирсэн үү? Загсны загсны хэлбэртэй юм байна. Тэгээ ийм нийтдээ чимхэлтэй. Үнээр их махтай байдаг. Загсны махтай юу? Тэр ямар буу юм бэ те? Өнөртөө бас юм шиг санагдаад байна. Цагаан махтай. Гоё. Тийм байх. Загсны махтай шиг үзээгүй юм байна. Хөсгөлтэй амар байдаг гэсэн шүү дээ. Өсөж авч үзсэн шүү дээ. Ой гүйгүй. Ханч хөсгөл үзсэн юм уу? Аа ямар нэгэн зүйл. Амар хүүтэн. Манайх мэд араас. Үнтэй би Загсны гоё. махтай шиг. Зүйл санагдав. Тэр ихгүй юм байна юм. Гас нь бас гайгүй юм. Түш үү? Шүлэн. Түш үсэн түш үсэн. Энэ хойшоорноос нэгээ идэл. Where is kitchen? Нөгөө юу шиг үнтэй. Kitchen chips гэдэг. Энэ яг томат юм шүү дээ. Гоё. Үүнтэй таван цагийн буузыг төрүүлж идэхгүй бол зарцаа. Халуун дээр нэг. Томатон нь яг амар саримстай. Төсөөс нь шалгах. Энэ бүр яг ихэвчгүй дотоочгүй битүү шүү. Би би. Гэхдээ бууз нь амар гоё шүлтэй. Юутай нэ? Шүлтэй. Амар нэгэн гуралтай. Нэгээ Харин энэ нэгэн гуралтай. Энэ тэгээ гоё. Энэс нь жоохон юм. Бууз нь гоё. Аа. Тэсээ гурав идчихлээс надад буузнаас ч. Наа биш хоёрыг юм уу? Энэ Гоё юм. Ер нь таван цулын бууз зардаг газар тэр юм. Байдаг хаа те. байдаг. Монгол Гэхдээ орнууд юм байна. гэхдээ нөө таван сулаа нөр дөрвөн цэвэрлэг үз юм яа гэнэ бас тамтагдаад байдаг шүү. Энэ бол гажгүй юм. Энэ бол дайггүй. Би арай идэж чадгаар. Нөгөө нэг нөгөө мандахаж бодны Монгол хоолны нэг Амар шилдэр амт. юуг нь идлээ. Таван уушиг лөө. Хөө. Би тэндээс 50 шилэг захгүй юу? Тэгсэн чинь бөөхөн жижигэн жижигэн хэрцсэн өнгө өнгийн ногоонуудын цагаан хөтө шилжсэн. Тэгсэн тийм байсан. Тэгсэн яг тэгсэн. Тийм бүр юм шоконд ороод Тонн бодож шиг биш байсан. Тийм тань шиг биш байсан. Тэгээд ийм усан байсан сүйтэй шиг бүр Аха. цайтай шиг шиг. Аха. Амар амт байсан. Монгол хоолоор давндаг хэд яриад юм бэ? Монгол хоолой гоё хийдэг бол гоё те. Аа. Нөгөө өөр Монгол хоолын газар бүр фейл юм лээ. Тийм. Аимшигтай. Хоол идчихсэн бас хоолны газар мал мал аш. Манай сармсны ам гоё байгаа гэсэн чинь хэдүүл одоо өдөршин сармс. Одоо ээжид нөгөө нэг гоё meditation хийх гэж явж байсан. Сармс үстэй үзсэн 3 хөг болж. Бохилоо хоол идчихэ. Энэ гоё юм аа. Шүд орно юм. Шүд. Хан цадгад. Хаан чи юу гэсэн садад. Хоолны контент хийдэг болъё гэснээр хоол идэж чадахгүй. Тэнийг юм те. Тэнийг болоод баа. Өөрийгөө өөрийгөө Хажууд нь суснаа юм болоод байна уу? өөрийгөө хэлж байна. Өвсөн чинь жоохон идэх болсон чинь сайн идэж штэ. Би амар амтлахаа идчихэж байгаа шүү дээ. Сонин байна. Тэгтээ Тэр амар ингээ авсан. цахнаа зөөлөн амттай байхгүй. Гэтэ энэ гурилан бүр амар гоо шажигнаад байна те. Тэгэл буцаад. Сайхан Монгол аяа. Монгол ер нь сонирхолтой. Justin Bieber явчих гот юм байна. Яагаад Justin Bieber юу хаасаагүй юм бэ? Би баян явж байгаа хаа. Би баян гэсэн алхангаас та арай биш. Энэ нөгөө салаатных нь dressing нь биш мөртлөө мах нь гоё хэрэглэдэг юм байна. Мах сайдал газар юм байна. Dressing нь бол үнэхээр биш. Таван жилийн бодол энэ гоё. Идэж байгаа. Туртаа. Нэг хуушуур идлээ, гурван бууз идлээ, салаад идлээ, хилнээс ч амслаа. Сая дээрээ. Залуу өгöd байгаа. Аман хүчин сургаалаа. Энэ нь бас хөрх юм. Хараа өнгөтэй. Эдний ас хавиртай болгоё. Наймаас дээр бэхэнд болсон байна. Тийм л. Тийм хар өнгийн зураг тавьчихад байдаг. Амар олон хар өнгөтэй зураг авч байгаа шүү. Хүүхдээсэн бол яах вэ? Ганц хар өгдөө одоо нэхэд үл. Бууз идэх хүүхдтэй хуурч бууз өгчээсэн чинь үү? Тэр ингээд гоё юм. Бяцлалын өмнө цөм идэж байна. Болсон цагаан хоол идэж очих хэрэгтэй юм шүү. Наа махан. Зүгээр дээ Монгол хүн мах идэхгүй байна. Хавар сайн мах идэх хэрэгтэй. Оо. Надад авраад айраг уу? Айраг уул баг наад мэлчиж юм шиг. Нэр гоо баяраа. Аа, Хүмүүстэй шүү. Үхэн хөтөө шүү. Миний хөтөө шүү. Загсны хөтөө шүү. Хошор дэх гоё. Дараагийн төсөө тэр өрөө. Үгүй юу. Нөгөө карита хошор маш гоё. Хантаа шүү. Энэ стэм сонирхолтой бүлэг байна. Амар сонирхолтой. Оо. Хаад жоо нүд чи. Хоёр хоёроо над руу харсан байж байгаа юм. Бипсидэн амар цэвэрхэн юм шиг тийч. Хот энэ хоёр оруулах юм бол энэ дараа чинь. Одоо тэр чинь миний харин зүрх бас яриад ирсэн. Сатараад. Тэгэхгүй л ингээд сууж чадахгүй юм. Үзмээр байна. Тэгсэн юм эрэхтэй өгч. За өстө амтрах юм. Гин тэрийг бодсон юм. Тэр надад яг юм ягаан өнгөтэй хөл байсан байхгүй. Тэр үед угаасаа 5 билүү 7 барьдаг байсан тэр чинь камер нь бол угаасаа л хөө хөө. Цагаар татсан аа. Хоньны мах өстө тий. Өөрөө бодсон чи гоё юм. Би хоньны мах идэж чадахгүй байгаа ч. Хамарлаа цоргоод чинь юм гоё. Өөрөө бодсон. Та хоёр бол тэгтээ цогоо идэж байна. Үгүй би нэг хөшөр идсэн, хоёр бод идсэн байх шүү дээ. 3 бож 2 хөшөр идсэн хүн хэлж байгаа. Аа, одоо энэ хөшөр идлээ. Анагийн идэлтийг харцгаая. Ана айгу айгу лаг хоолоо ярьдээ шүү дээ. Ерөөсөө ярихгүй юм өндөр. Тийм ээ. Чакраг. Асан байна. Зариулаагүй дээрээс нь 4 өдөр юм шиг. Нэг өдрөөр нь хийгээд хийгээ явсан ба шал өөр л хасан л та. Арай зэлттэй. Тэр гүйдэг бичлэгнээр би амар олон бичлэг дутуу үзлээсээ бас харсан. Мацаач хэллээ. Тэгээд хоёр хэлэхгүй гэж бодсон. Тийм хаа. Аа. Тэр амар хөөрхөн байсан. Юу? Гүдгээ. Гүйдэг бичлэг маань. Тэр гүйдэг бичлэг заяо. Миний бүх хийсэн рейс тэр саяны влогийг эдэлсэн гэж байсан. Хамгийн амар ядаргаатай нь тэр байсан. Тэр ч мэдсэн л дээ. Угаасаа яг нэг Тэгээд ерөөсөө нэг ч чанартай бичлэг байгаагүй гэдэг юм. Тэгтээ гүйсээ. За 30 хүнийг гэлээ. Ямар утгагүй. Санахгүй нөө, санахгүй. Чадна. Эргэн автайсан. Энэ дотроо үхэж байгаа юм гэж. Хүмүүс шарцсан юм байна. Тэгэл уулзахсаар над буцах юм да. Надтай бас гоё юм шүү өдөр. За тийм дээ. Дараагаа өглөө 9 цагт оцгоо. Аа. Тэгжиж л ядаж нэг цагт уулзах л 9 цагт уулзахын тулд унтахгүй байх хэрэгтэй юу? Уртаас ирж байгаа нь яаж харагддгаа харъя гинэ. Йоо, ямар явж дуусгүй зам. Яваа, яваа. Жилдэг хөөр харагдаж шít. Гин аа. Би хизээж хаанч сурах гэж бодож байгаагүй. Би дандаа сурахгүй юмсан гэж бодчихсон. Сайн нэг яг зөрөөлийг хүүхнүүд явж юм да. Юу ч ойлгохгүй амар шивнэж яриад сууж байгаа шүү. Хамгийн цайвар хувцас өмсөж байсан. Тийм л. Чи хөдлөхгүй шүү дээ. За тэгээд За. Тэгээ сорсыг гарсан чадахгүй шүү дээ. Согтуу гарсан байж тээ нэг зураг юм за. Оо, гэл болж байна за. Оо, Яа шаач. Яг Яг зүгээр санагдав. А дээр чи тэгэхээр ёо. Ой сарсан. За Би надад чи яасан бодлоо. Гэгэрсэн хүмүүс. Зураглаач зургийн дараа болсон би. Пэйд мэдээлэгдэх шиг. Цай. Би бүр сая тэгтээ бүр тэр хүний ингээд ахж байгаа чимээ бүх За ямар ч төгсгөл авахгүй бичлэг тэгээд сууж дуусаад одоо гараад явлаа. Баяртай.